За үүнд савлаж битүүнжилсэн төрөл бүрийн салаад, даршилсан ногоо, кимчи зэрэг бүтээгдэхүүнүүд багтаж байна. Гурил гурилан бүтээгдэхүүн түүн дотор чанаргүй хэвийн бов, хиам зэрэг бүтээгдэхүүнүүд аюултай тоонд багтаж байгаа юм а. Эдгээр бүтээгдэхүүн янгийн хэмжээ ихтэй, гурилан бүтээгдэхүүн хүчлэг, тослог ихтэй. Хиамд нитрит чийг зөвшөөрөгдсөн хэмжээс маш их байжээ. Үүнийг иргэд хүнсэнд авч хэргэлсэн бол хордлого авах аюултай гэдгийг сануулж байна. Эдгээр бараг гаднаас нь хараад хэрхэн мууц эсхийг нь таньж болох вэ? Ялангуяа нөөшлсөн, даршилсан гэсэн савлгаатай бүтээгдэхүүнүүдэд бол шилэн бус тохиолдолд тий хий үүсч пүмгэж үүдгийг хараад авч болно тий. За шилэнд гадаад одоо доторх байдал нь илт харагдах одоо шилэн савнд ч юм уу ийм тохиолдолд өнөөдөр хамгийн эхлээд за ундааны хувьд, жүүсний хувьд гэдээ ярихад нэгэн төрлийн байх хэвээр дотор нь тундас үүсээгүй тий. Одоо тундас үүсч үгүй юу? За эргэж ингээд одоо эргүүлээд доошо харуулад гадны хольц байна уу гэж үзэж байна. За энэ бол бас архин дээр үзэж байна тий. Харин хортой чанар ихтэй архины тухайд уламжлалт баяраар иргэд хуурамч архинд хорцсон тохиолдол олонтаа гарч ирсэн. Тэгвэл зах зээлд худалдаанд байгаа хуурамч архины тухайд мэдээллийг инсэкт онцолж байна. Шинжилгээгээр батлагдсан чанар аюулгүй байдал алдагдсан архи сохтууруулах ундаануудын тухайд сангийн далайн нэртэй архи, замун порто зэрэг дарсуулаад гурван нэр бүхий архины төрлийн ундаа аюултай гэдгийг баталгаажуулсан байна. За харин шилний цаанаас архийг хараад хэрхэн таньж болох вэ? Хүний амь насанд аюултай хуурамч архины тухай мэрэгжлийн хүн дараах тайлбарыг өгч байна. За архины тухайд бол хамгийн гол маань өнөөдөр яг одоо улсын зөвшөөрлтэй архины үйлдвэрүүд маань өнөөдөр архин дээр үйлдвэрсэн он сар огно тий. Тэгээ акцизны марктай байх хэрэгтэй шүү. Тэгэхээр хуурамч архинууд бол акцизны марк нь баахгүй тий. За байсан акцизны марк бол жинхэнэ биш хуурамч. За тэгээ үйлдвэрсэн огно баахгүй байхгүй. Өнгөрсөн 2014 онд нийслэлийн төв лаборатори нийтдээ 10021 аж ахуйн нэгжийн хүсэлтээр 8000 гаруй сорцод шинжилгээ хийсэн байна. Цагаан сар төгсөж байгаатай холбоотой хөлдөөсөн бууз баншиг шалгуулах хүсэлт иргэдээ суулаад алтан байгууллагаас ихээх ирэх болжээ. Иргэдэд зөвлөхөд их хэмжээгээр авч байгаа бэлэн бууз баншаа мэрэгжлийн хяналтын альбом бичиггүй бол төв лабораторид авчирч шинжилүүлэх бүрэн боломжтой гэдгийг онцлох хэрэгтэй. Хамгийн гол нь иргэд альбомны хүний дээр дурцсанаар авч байгаа хүнсний бүтээгдэхүүний мууц эсхийг нь шалгаж авах ёстой гэдгийг сануулж байна.